хамтдаа залбирцгаая. Биднийг хайрладаг ариун инрэнгүй бидний бурхан аав минь, Бурханаас холдон явж гэм нүгэл дунд байсан биднийг хором үйлсээр бурхантай дайсан байсан хэдий ч биднийг өрөвдсөн тэр агуу хайраараа бид бурхныг мэдэхгүй байхад эзэн Есүс бидний авах ёстой хараал ба шүүлтийг өмнөөс минь авч эзний үхэж уурсгасан тэр үнэт цусаар бидний нүглийг мөнхөд угаан дахин шүүлт ба хараалыг авахгүй болгож ямар ч хийсэн авьяагүй байхад аварж өгсөн Бурхны хүү болгож мөнхийн Бурхны хаанчлалд орох алдарт найдварыг бидэнд өгсөн тэр агуу нэгүсэл талархаж байна. Энэ цагт эзний үнэт цусаар золигдсон аврагдсан бид нар эзний өмнө хамтдаа цуглан эзний агуу хайр нэгүслийг магтан-дуулан эзний үгнээс суралцаж эзэнтэй хамт байдаг ариун сүрэх дотор нөхөрлөж байгаа талархаж байна. Энэ цагт эзэн та бидний дунд хамт байгаа гэдэгт итгэж байна. Бидний хүн нэгүр бүрийг сахин хамгаалan инэрлийн мотроор зууран барьж бидний сул дорой бид нар одоо хүртэл Бурхны үгэнд дуулгүй байхад эзэн та нэгүслээ бидэнд буулган эзний үг болон ариун сүнсний хүчээр биднийг зууран барьж бидний үлдсэн амьдрал Бурхан таны өмнө зохистойгоор амьдарч Бурхны алдрын төлөө амьдран Бурхны үг болон ариун сүнсний хүчээр бидний өдрөөс өдөрт шинжилж өгөөрэй. Улс даяар байгаа дэлхийн бүхий чуулганууд маань хэцүү зовлон тунд сайн мэдээг тараан итгэлэн сахиж байгаа бүхий л ахын дүүс нарыг нэг бүрчлэн та харж хандан зохистой нэгүслэр дүүргэн ямар зовлон донд байхдаа уналгүйгээр зоригтойгоор эзний сайн мэдээг тарааж төгсгөлд эзний сайн мэдээг сонсон аврагдах ажлыг таагуугаар явуулаарай. Энэ ертөнц өдрөөс өдөрт гим нүглээр дүүрэн замбраагүй болсоор байна. Бид нэр өөрсдийн хүчээр энэ ертөнцийг ялах аргагүй эзний хүслийн дагуу амьдрах боломжгүй лээ. Эзэн та өөрийн хүчрэх мотроор зууран барьж Бурхан таны өмнө ямар жижиг зүйлгээр амьдрахад үг болон ариун сүнсний хүчээр бидний илүү их зууран бариа гэж гуйж байна. Хэрэгтэй цагт нь бидэнд хэрэгтэй нэгүслийг үгийг өгдөг. Ариун сүнсний хүчээр тусалдаг эзэн минь. Энэ цагт ч эзэн та бидэнд харуулахыг хүссэн эзний хүсэл болон үгийг бидний хийх ёстой ажлыг маань зааж өгөөрэй. Бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дуулж өгнө.
За, Библиэс харцгаая. 1-р Коринт 1-ийг харъя. 1-р Коринт 1. 1-р Коринт 1-ийн 8, 9. Тандас уншия. 1-р Коринт 1-ийн 8-аас. Тэр та нарыг эзэн Есүс Христийн маань өдөр гимзэмгүй байлгахаар төгсгөл хүртэл батжуулна. Өөрийнхөө бидний эзэн Есүс Христийн маань нөхөрлөлд та нарыг дуудсан Бурхан итгэмжит юм. За энэ хүртэл байна. За бүгдээрээ эзний өдрийн өглөө эзэн дотор оршдог амьдрал гэдэг сэдвээр үргэлжлүүлэн Библийн үгнээс суралцж байгаа. Иохан 15:3 дээр миний та нарт хэлсэн үгээ та нар хэдийн цэвэр болжээ. Миний дотор оршигтун биш та нарын дотор оршноо. Эзэн бидний өмнөөс бидний авах ёстой хараал ба шүүлтгийг аваад өгсөн байна. Урсгасан тэр цусаараа бидний нүглийг мөнхөд угааж цэвэрхэн болгож өгсөн. Тэр нэгүслийн сайн мэдээг бид нар ухаарад бидний сүнс цэвэр болсон. За тиймээс миний хэлсэн үгээр та нар хэдийнэ цэвэр болжээ. Миний дотор оршигтун. Тэгэхээр эзний сайн мэдээ нэгүслийг бид нар сонсоод сүнс нь аврагдсан хүн тандан хэлж байгаа. Хэдийн цэвэр болжээ. Миний дотор оршигтун. Би та нарын дотор оршноо. Тэгэхээр аврагдсан хүнд эзний өгсөн анхны тушаалал миний дотор оршигтун юм. Тэгвэл би та нарын дотор оршноо. Оршин гэдэг үг маань нэгдмэл байна гэсэн үг. Эзэн миний дотор, би эзэн дотор, эзэн надтай хамт нэгдмэл байх. Нэгэн залуу, нэгэн бүсгүй хоёр хурмаа хийгээд энэ хоёр нэг болж байна гэдэг чинь нэгдмэл байгаа гэсэн үг. Аврагдсан хүн эзэнтэй амин мөнхөд одоо бүрэн нэг болсон байна. Тэгэхээр бидний үлдсэн амьдрал маань эзэн дотор оршдог амьдрал, эзэнтэй нэгдмэл болж эзний ам болон удирдлагыг дотор нь амьдраад эзэн дотор орших амьдрал маань юу вэ гэдгийг бид нар Библиэр дамжуулан бүр наривчлан суралцаж эзэн миний дотор байх амьдрал тийм байх ёстой. Эзэн миний дотор байж эзэн түүний дотор байгаа хүний амьдрал нь үнэхээр баттай байх хэрэгтэй юм. Аврагдаагүй хүн бол мэдээж эзэнтэй ямар ч холбоогүй юм. Эфес 2 дугаар бүлэг дээр харах юм бол та нар аврагдахаас өмнө Христээс гадуур байсан. Амлалтын гэрээнүүдэд харийнх. Тэгээ бид нар аврагдаад Бурхны нэгүсэл дотор, эзний амь дотор, мөнхийн Бурхны амлалт дотор амьдарч байгаа. Энэ газар дээр амьдрах хугацаанд эзэнтэй хамтдаа амьдардаг байна. За тиймээс эзэн дотор орших амьдрал нь юу вэ гэдгийг мэдээд бидний бүхий л амьдрал эзэн дотор оршдог амьдрал байгаа гэдгийг үнэхээр итгэлтэй байх хэрэгтэй. За би заримдаа хэлдэг итгэл бол онол биш ээ. Библи нь биднэрт мэдлэг болгож олон зүйлийг мэдэж аваарай гэсэндээ өгсөн юм биш. Харин үгэнд итгэж тэр үгэн дотор дуулууртайгаар үйлдэн яваасаа гэсэндээ эзэн өгсөн. Тэгэхээр энэ үгийг сонсоод үйлддэггүй нь эсвэлдэг чинь төрлөх царайгаа толинд хараад эргэхдээ ямар байснаа даруй мартаг үнтэй адил гэсэн тийм ээ. Та тэгэхээр өөрийнхөө төрхийг Бурхны өмнөх байгаа дүр төрхөө янзлах зүйлээ янзал засаад явах ёстой. Гэтэл маш амархан мартдгаа гэж байгаа. Үгийг сонсох үедээ тий үгийн дагуу амьдрын үг зөв шүү дээ. Үгэнд дуулууртай байна гэдэг. Гэтэл зүрх сэтгэлийн шийдвэр нь маш амархан хоромхон хугацааны дараа алга болчиход өөрийнхөө бодлын дагуу өөрийнхөө дур зоргоороо амьдардаг. Энэ бол итгэлийн амьдрал биш юм. За тиймээс бид нар Библиэс сурахдаа Бурхны үгийг яг тэр чигээр хүлээн авах хэрэгтэй.
үгийг сонсон эсүүлдэгч нь өөрийгөө мэхлэгч, хуурдаг хүн гэж хэлсэн байгаа. Тэгэхээр үгийг сонсоод мартамхай сонсогч ус хэрэгжүүлэгч байя. Тэр үйлсээрээ өрөөгдөнө гэсэн байгаа. Тэгэхээр дуулууртай байна. Үгэн дуулууртай байна гэдэг чинь аврагдсан итгэгчдэд хэлж байна. Түүний дараа дуулууртай байх үед түүнд дагсан Бурхны тэр зохистой ерөөл нь амлагдсан байдаг. Үүнийг мэдэж үлдээс та нар ерөөлтэй. Ийм үг маш олон гарч байгаа. За тэгингээ үгийг сонссон хэрнээ эсүүлдэж байна. Өөрийнхөө дур зоргоороо амьдрж байгаа нь Бурхны үгийг нурууныхаа ард хайж Бурхны үгийг үл тоомсорлж байгаарыг аав нь хайртай хүүдээ үгээ хэллээ. Тэгэх юм бол заагаа зогсохгүй тэр үгийн дагуу дуулууртай байх хэрэгтэй. Сонсцоход үйлдэхгүй байх юм бол зүрх сэтгэл нь хатуураа зогсохгүй аавыгаа үл тоомсорлж байгаа хэрэг юм. Бид нар Бурхан аавдаа итгээд талархаад аавдаа үйлчилж байгаа. Бурхандаа үйлчилж байгаа. Гэтэл үйлчлэх амьдрал гэдэг чинь юу вэ? Зөвхөн үгээрээ бус бид нар сэтгэлээрээ, амьдралаараа өөрийнхөө амьдрал донд Бурханд үйлчлэх ёстой. Есүс Филиппой 2:6 дээр харах юм бол хэдийгээр тэрээр Бурханы дүр байсан ч Бурхантай тэгш байх гэсэнгүү харин боолын дүрийг авч гисэн байгаа. Бурхан хүнтэй адилхан болж боолын дүрийг аваад үхэлд загалмай үхэлд хүртэл дуулууртай байсан. Тэгээ биднийг авраа зогсохгүй бүхэл аврагдсан итгэгч нарт үлгэр дуурайл болсон байна. Тэгээд Илж Паул хэлэхдээ би Христийг дүүрээдэг шиг гэсэн 1-р Коринт 11:1 дээр Илж Паул аврагдсныхаа дараа эзэнд бүрэн дуулууртай байсан байгаа. Үхэх хүртлээ. Би Христийг дүүрээдэг шиг намайг дүүрээцгаа тэгж хэлсэн байгаа. Бид нар Библийг суралцсангаа эзэн дотор орших амьдрал нь юу вэ гэдгийг мэдэж итгэж түүний дараа бид нар дуулууртай байх ёстой зүйлд нь даруугаар Бурхны үгийн дагуу дуулууртай байх хэрэгтэй. За сая уншсан үгэн дээр харах юм бол 1-р Коринт 1:8 тэр та нарыг эзэн Есүс Христийн маань өдөр гимзэмгүй байлгахаар төгсгөл хүртэл батжуулнаа. Аврагдсан хүмүүст хандан хэлж байна. Коринт чуулганы аврагдсан итгэгч нарт эзэн Есүс Христийн маань өдөр тэгэхээр эзний ирэх өдрийг хэлж байна. Аврагдсан Христ итгэгч нарын эцсийн найдвар бол эзний ирэх өдөр. Эзэн ирэх юм бол бид нар энэ газар дээр итгэлийн амьдрал маань дуусаад түүний дараа эзэнтэй хамт мөнхийн алдар суу дуусаад бид нар орох болно. За тэгээд энэ ертөнцийн авралын түүх зогсоод аврагдаагүй бүхий л хүмүүс энэ ертөнцийн тэр чигтээ Бурхны уур хилэн шүүлтийг авах болно. Бидний эзэн Христийн маань өдөр гэсэн. Тэгэхээр тэр өдөр бидний өмнө нүдний маань өмнө ойрхон ирж гисэн байгаа. Нэг өдөр 1000 жил мэт. Энэ сайн мэдээ бүх ертөнцид даяар танхаглагдах хүртэл хүлээж байгаа гэсэн. Бурхан Матай 24 дээр хаан жилийн энэхүү сайн мэдээ дэлхийд даяар тунхаглагдаж бүх үндэстэнд гэрчил болно. Тэгэхдээ төгсгөл ирнэ гэж хэлсэн байгаа. Тэгэхээр энэ Библи маань одоо бүх ертөнцид даяар 3600 гаруй хэл дээр орчуулагдсан гэсэн тийм ээ. Тэгэхээр орчуулагдах боломжтой бүх хэл дээр орчуулагдсан байна. Одоо маш урдан энэ нааш цаашаа ирж очдог болсон байгаа. Зам тээврээр дамжуулагдсан. Бурхны очоод би сонсоогүй дээ итгээгүй гэж хэлэх ямар ч боломжгүй болох чинь энэ болсон байна. Тэгэхээр энэ үг одоо бидний энэ цаг үе биелэгдэж байгаа юм. За тэгэхээр Үлс 1:8 дээр харах юм бол сайн мэдээ нь Иерусалим бүх Юдэс хамаар тэр удаа дэлхийн хязгаар хүртэл тунхаглагданаа гэсэн байна. Тэгээ манай улс бол зүүн хязгаар улс тийм ээ. Иерусалимаас эхэлсэн сайн мэдээ Ром, Европ, Америк гэд бүтэн тойроод энэ зүүн зүгийн хязгаарт амьдардаг биднэр хүртэл жоохон оройтчихсан сайн мэдээ ирсэн. Тэгэхээр энэ газрын хязгаар хүртэл сайн мэдээ тараагдсан байна. Бид нар энэ төгслийн цаг үед Бурхны нэгүслийг сонсоод аврагдсан гэдэг чинь үнэхээр гайхалтай зүйл. За тиймээс тэр та нарыг эзэн Есүс Христийн маань өдөр эзний ирэх өдөр гимзэмгүй байлгаар төгсгөл хүртэл батжуулнаа. Тэгэхээр аврагдсан байна.
гимзэмгүй байлгана гэж хэлсэн байгаа. Тэгэхээр эзнийг ирэх үед аврагдсан итгэгч нар эзний өмнө бүгдээрээ цуглах бах. Тийм ээ? За цуглаад аврагсныхаа дараа үйлцнийхэн дагуу хүмүүд үйлийнхэн дагуу өгнө. Заримыг нь магтан цаашаа, заримыг нь зэмлэх болно. Лук 19 дээр харах юм бол за нэгэн эзэн хүн, сурвалжит хүн тийм ээ, хаанчлалыг хүлээн аваад буцаж ирэхэд алсын хоол орныг зорьсон. Тэр 10 болоод удаад хүн болгоныг нэг маана өгөөд намайг буцаж ирэтэл эдгээрийг эргэлдүүл гэж хэлсэн байгаа. Матай 25 дээр харах юм бол талантыг өгөнгөө намайг ирэх үтэл үнийг эргэлдүүл гэсэн. За энэ зарцнаар нь нэг мааныг авсан тэр зарц нь нэг маанайгаа 10 болгож заавал 5 болгосон байгаа. Харин зарим нь алчууранд түүнийг сайтар боож агаад тэгээд газарт булсаа. Тэгээд аваад ирсэн гэд. Тэгэхээр энэ сурвалжит хүн гэдэг нь Есүсийг хэлж байна. Есүс энэ ертөнцийн ирэхдээ дороод өрхөөр ирсэн ч дахин ирэхдээ алдрын эзэн болж ирнэ. Энэ ертөнцид үл тоогцсон бидний аврагч эзэн агуу сүр жавхлан сүр хүчээр дахин гарч ирнэ. Тэгэхээр бүх ертөнцийн хараал ба шүүлтийг ганцаараа хүлээн хүүрч дахин ирэхдээ Бурхны алдар суут сүр хүч дотор ирнэ. За тэр өдөр үнэхээр ойрхон болсон байгаа. Бид нар амьдтай эзэнтэй уулзах боломжтой амьдарч байгаа гэж хэлсэн ч зүрхөөргүй болсон байна. Гэхдээ за тэр хаан суудалд ирэх нэгэн за тэр зарцнараа дуудаж байгаад яаж эргэлдүүлсэн бэ гэдгийг нь тооцно гэсэн байна. Бид нар аврагдаад эзний ирэх өдөр бид нар дуудлагатай байх ёстой нэг асуудал байгаа. Эзэн ирэхэд аврагдсан хүн тэр үеэс яаж амьдэрсэн бэ гэдгийг нь тооцно гэсэн байна. За тэгэхээр эзний ирэх өдөр бид нар түүнийг хүлээгээд баярлаад байж явах ш бэлдэх хэрэгтэй юм. Тэгэхээр нэг маанаг 10 маана болсон. Сайн байна, сайн зарц минь. Чи маш бага юмд итгэмжтэй байсан. 10 хот захирах хэрэг мэдлэлтэй боллоо. Тийм ээ? 10 хотын эзэн болж гин гэсэн үг. Тэгэхээр 1000 жилийн хаанчлалын үед ч тийм байх боломжтой. Энэ нь шагналын том жижигийг хийлж өгөхийн тулд ингэж хийж өгсөн байгаа. Нэг хүн гэж байгаа. Эзэн минь таны нэг мааны 5 маана болсон. Чи 5 хот захирнаа. Тэгсэн нэг маана авсан нэг хүн эзэн минь хардгай. Би таныг нэг мааныг алчууртаа боогод хавд арчихсан. За тэр жигээр нь аваад ирлээ гэсэн. Би өөртөө мундаг байна уу гэж тэгсэн. Тэгсэн өөдгүү залхуу болоо гэж зэмлж хэлж байгаа. Тэгвэл чи мөнгийг минь юунд мөнхүүлэгчд өгсөнгүү вэ? Тэгсэн бол би буцааж ирээд хүүтэй авах байсан. Өөрийгөө тийм ээ хайж өргөдүүлэхгүй аваад ирсэн сайн гэж бодсон боловч өөдгүү бол гэж хэлсэн байна. Залхуурах нь өөрөө хорон муу зүйл. Еремья 48:10 дээр харах юм бол эзний ажлыг хаан хийгч нь хараагдах болтугай. Эзний ажлыг хаан хийгч нь хараагдана гэсэн байна. Их аимшигтай үг байна. Аврагдсан бид нар Бурхны ажлыг хийх ёстой. Нэгдүгээр Коринт 15:48 дээр харах юм бол эзний үйл хэрэгээр үргэлж бэлхэж бай гэсэн. Эзний үйл хэрэгээр үргэлж дуулууртай байх хэрэгтэй. Гэхдээ бүр хичээнгүйлэн бүр хичээх ёстой. Та нарын зүтгэл эзэн дотор хоосон биш юм аа. Эзэн дотор эзний үгийн дагуу амьдрна гэдэг чинь хоосон биш, харин мөнхийн алдар суулж бидэнд төлөгдөх болно. За тиймээс эзэн Есүсийн маань өдөр гимзэмгүй байлгахын тулд батжуулсан. Тэгэхээр магтуулах хэрэгтэй. Бид нар зэмлүүлж болохгүй шүү дээ. Сайн байна. Итгэмжтэй сайн зарцвэн чи зөө юм итгэмжтэй байсан тул чамд ихийг хариуцуулъя. Эзнийхээ баяр баясгал дор. Гэтэл залхуу олиггүй мө боол. Ийм зэмлэлийг сонсч болохгүй үстэй. Тэгэхээр та нарыг гимзэмгүй байлгахын тулд гэж хэлсэн байгаа. Биднийг аварсан эзэн маань одоо бид нар сүүлд өөхөх өдөр хүртэл маань би өчигдөр нэг дуудлага авсан.
манай Сөүл чуулганд байж байгаад за өөр чуулганд байж байсан манай нэг ахлагч, үйлчлэгч ах байсан. Тэр хүн үнэхээр их хөдөлмөрсөн хүн. Одоо Галилийн цугларалтын байр тэр газрыг барих үед тэр цугларалтын байрыг барихын тулд тэр ахлагч, үйлчлэгч маань надтай хамт тийм ээ. Одоо Коронда гэдэг машинд суугаад л баг 50 гаруй удаа ингээл 50 газар очиж үзсэн байгаа. Тийм ээ. Тэгэхээр энэ иргэн тойронд эндээс өмнө Солонгосын газар нутагт илүү олон газар чуулган бий болгохын тулд тасралтгүй, амралтгүйгээр явсан. За тэгээд тэр заалыг барих үед хүртэл бүр урд нь гараад л их сайн үйлчилж исэн ах маань өчигдөр өөд болчихсон байлээ. Тэгээ өнөөдөр эзний өмнө очисон байгаа. Өнөөдөр үдээс хойштоо гэр бүлийнхэнтэй нь очиод уулзалдаад бас нэг мэдлээ гэж бодож байгаа. Тэгэхээр та би төрүүлээд явсан гэдгийг сонсоо жоохон яг үндэ атаархсаа. Ирээдүйд итгэж үний өвхөл гэдэг уу гашуутай зүйл биш. Дуулал 116 дээр итгэмжид хүмүүсийнх нь өвхөл эзний мэлмид үнцэнтэй гэж хэлсэн. За мөн Илчлэл 14 дээр харах юм бол одооноос эхлээд эзэн дотор үхөхч үхсэд нь өрөөлтөе гэж гарч байгаа. Тэднийг ажил үйлсэн дагдаг. Тэгэхээр эзний өмнө очих үед хийсэн үйлс маань тэдэд зүдрэл зүтгэлээсээ салж амраг. Энэ газар дээр зүдэл зүтгэлээсээ дуусгаад харин тэр баяр хөөр алдар суу болон магтаалыг авна. Бидэрт ч тэр өдрөөр нь хинт ч бай тийм ээ. Тэгэхээр Олимпиад оролцож байгаа тэр тамирчин эцсийн барай хүртлээ бүх хүчээр ажиллаг өөхөх хүртлээ гэдэг шиг бид нэр төгсгөлд эзнийг ирэх өдөр хүртэл энэ ертөнцийн бүгдийг нь хаяад зөвхөн эзний төлөө урд байгаа тэр шагналынхаа төлөө гүйх ёстой. Илч Паул хэлсэн шүү дээ. Тэгэхээр эзэн Есүсийн маань өдөр гинзэмгүй байлгахын тулд нэгээс нь та нарыг магтаал хүртэх хүмүүс болгохын тулд тэгэхээр бидний зөвхөн авраа зогсохгүй харин бүр засч байдаг гэсэн байна. Үр хүүхдтэй болсон хүмүүс хүүхдээ эрүүл сарвал өсгдөг, заад сургадаг. Махбодын хувьд ирвэл зан чанарын хувьд үнэхээр одоо төгс сайн хүн болгохын тулд тэгээд өөрийнхөө хүүхдийг тийм ээ өсгсөн хүн чинь ямар ч ичиг хэмгүүгээр өсөөсөө амьдраасаа гэж хүсдэг шүү дээ. Хүү минь ээ, охин минь ээ гэхдээ үнэхээр одоо бахархалтайгаар хийх боломжтой. За тиймээс эзнийг ирэх өдөр одоо зэмлүүлэх биш харин сайшаал магтаал алдар сууг авахын тулд эцсээ хүртэл та нарыг батжуулна гэсэн байгаа шүү дээ. Тэгээ бидний хийж байгаа энэ өдөр болгон хийж байгаа шинжилж байгаа маань эзэн биднийг ингэж хийж өгдөг, тусалж өгдөг. Би баг байхдаа бага ангид байхад усанд оруулах гэхээр би орохгүй гэлээдэг байсан. Одоо хүртэл санагддаг. За тэгэх юм бол нөгөө альчуураа ороож байгаа намайг цохино. Тэгэх юм бол ямар ч хөдөлгөөнгүй болдог. За тэрийг харах юм бол эцэг их нь хүүхдийг сайхан өсгөе гэж байгаа. Гэтэл үгэнд ордоггүй, зөрүүдэлдэг тийм хүүхдүүд бий. За би хаавдаа бол саваадулж исэн, зохиулж исэн дурсамж байхгүй, нэг ч байхгүй. Харин ээждээ бол олон удаа зохиулж исэн. За би 5 эгчтэй. Тэгээд 5 охин төрүүлчгээд нэг хүү төрүүлэхээр ямар байх вэ? Бодоод үзтээ. Хүн ямар ирхэн байх вэ? За тиймээс эгч нар маань намайг ингээл үүрж дүүрэн амьдарсан гэж байгаа. Тэгээ жоохон буруу юм ич юм бол ингээл хамгаалдаг байсан юм шиг байна. Харин ээж маань тэгдэггүй байсан. Ээж маань тэр саваа ингээ өлгөчгөн. Тэгээ өндөрт өлгөх хэрэгтэй. Доор байх юм бол аваа хуглаа ичдэг. Тэгэхээр өндөрт өлгөн. Буруу юм ийм бол түүн нүргэнийг хараад саваа руу нэг харна, над руу нэг харна. Ягаад тэгэхээр за чи ингээ одоо шийдвүүлэх гэж шүү. За тэгээ буруу юм хийчих юм бол тэр үе болгонд нь шийдээд идэг юм биш. Бүгдийг нь судлуулж байгаад нэг удаа тэр саваагаа барина.
Тэгээ дээрээс нь их ой санам сайтай. 너 언제 Чи тэдэнд тэгээ үз, чи ингэж хэлээ үз, чи тэгсэн биз гэдэг. 종아리를 Ингээд шилибрөөс авааддаг хөдөлж чадахгүй. 무당 Тэгэл хуримтлуулж байгаад нэг шийтгдэг. Ягаад гэхээр хайрлж байгаа юм. Ээж маань намайг ямар их хайрлаж инхрийлсэн байх вэ? Тэгвэл эзэн биднийг хайрладаг учраас л салхажуулдаг. Үзэн ядаж өхүүлэхтэй биш. Хайрладаг учраас. Тиймээс биднийг авраа зогсохгүй эзнийг ирэх өдөр 책망할 것이 гимзэмгүй байлгах гэж 영광 앞에 서기에 부족 ямар ч алдар суугийн өмнө зогсоход ичигцүүлэхгүй байлгахын тулд биднийг үргэлж батжуулдаг гэж хэлсэн байгаа. Гүйцэлдүүлдэг. 그 주님의 Тэгэхээр эзний хийж байгаа тэр ажлыг бодож үзтээ. 그것도 모르고 Тэрийг нь ч мэдэхгүй би өөрийн дур зоргоор хийх гэдэг яах вэ? 말 Хилээд сонсдоггүй хүүхдүүд байдаг тийм ээ. 자식들이 말을 Аав ээжийнхээ үгийг сонсдог хүүхдүүд ч байна. Сонсохгүй ич байдаг. Тэгвэл тэр үед 때에 юуг бодох ёстой вэ? Бурхны өмнө миний дүр төрх ч гэсэн ийм юм биш байгаа. 그것도 생각해 봐요. Миний дүр төрх тийм үү? Эзэн эцэг хүртэл биднийг батжуулдаг. Тэгэхээр бид нар за тэгээд дээр харах юм бол өөрийн хүү бидний эзэн Есүс Христийн нөхөрлөл та нарыг дуудсан бурхан итгэмжит юм аа. 하나님이 믿으시다. Та нарыг дуудсан гэж. Аврагдсан гэсэн үг. Энэ ертөнц дээрээс дуудсан. Өөрийн хүү 그의 아들 бидний эзэн Есүс Христийн нөхөрлөл та нарыг дуудсан бурхан итгэмжит юм. 자, 우리 Биднийг 부분에서 авраад эзэнтэй нөхөрлүүлдэг. 교제케 하시는 Эзэнтэй нөхөрлөж, 주님과 더불어 эзэнтэй нөхөрлөж байна. Аврагдсны дараа харах юм бол итгэлийн амьдрал маань эзэнтэй хамт байгаа нөхөрлөл. 구원받은 Аврагдсан бүхэл итгэгч нар эзэнтэй нөхөрлөлд байдаг. За тэгэхээр энэ ертөнцийн ч гэсэн тийм ээ 더불어 нийлж амьдрдаг нийгэм гэдэг шүү дээ. Яг адилхан нэг тэр хэсгийнхэн 동족끼리 얼마나 사랑해요. тэр хэсгээ хайрладаг, бие бинийгээ хамгаалдаг, 우리가 외국 다. 사람들에게 어떤 억울한 гадаад хүмүүсээс ямар нэгэн хавчлага ирэх юм бол бие бинийгээ хамгаалдаг, тусалдаг, өмгөөлдөг байна. 또 За мөн 자기 동족끼리 одоо харах юм бол яг нэг үеийнхэн тийм ээ 회사 одоо нийгэмдэр ажил дээр харах юм бол за дээрэс нь сургууль дээр гэвэл нэг ангийнхан яг ингээд нэг тэр нэг хоорондоо нийлдэг хэсэг бий. 가족은 가족끼리 교제. Гэр бүлийнхнэрээ 교제라는 것은 тэрийн 참 중요한 거예요. сүрэл ингээд яг тэр хэсгэрэ гэдэг нэг чухал 물고기는 амьтад төрөл харах юм бол загас харах юм бол 뭐 янз бүрийн 물고기 загас байгаа. 고래가 Том нь байна, жижиг байна. 있고 있는데 Энэ төрөл төрлөөрөө нөхөрлөдөг байгаа. 그렇죠? 예. Арслан арслантайгаа. 사키리. 예. 또 Дээрээс нь 약한 за одоо сул дорой амьтад нь яг тэр сул дорой амьтадтайгаа, 싸놓은 집 зэрлэг амьтад нь зэрлэг амьтадтайгаа гэдэг. Яг төрөл төрлөөрөө нөхөрлөдөг байгаа. Бие биендээ тусалж 도와주고 хамгаалж өгдөг байна. 보호해 주는. Тэгээ бид нар аврагдаад 받고 나서 аврагдахаас өмнө бол 전에는 гэр бүлээрээ нөхөрлөдөг байсан. 교제가 있죠. За дээрээс нь хамаатнуудаараа 끼리 교제도 있죠. 피는 цус нь уснаас ч өтгөө өнгөдөг. Мэдээж тийм. 가족은요. Гэр бүл 같은 피를 нэгэн эцэгээс нэг цусыг аваад төрсөн хүүхдүүд 가족 бие биенийгээ хайрлан, туслана. Энэ бол энгийн зүйл шүү дээ. 하는 겁니다. Гэхдээ аврагдах юм бол 구원받고 나면은 энэ цуснаас ч илүү өтгөн юм байна. Ариун сүнс нь 피보다 цуснаас илүү өтгөн юм. 주님의 피로 Эзний цусаар аврагдаж ариун сүнсээр нэг болсон тэр сүрэг 신적으로 하나 махбодын нэг гэр бүлээс ч илүү чухал байдаг байна. Тийм шүү. Аврагдаад сайн мэдээгээр ариун сүнсээр нэг болсон, нэг эцэгтэй болсон, ахан дүүс болсон хүмүүс мөнхөд хамтдаа амьдрна. Махбодын тэр цусны холбоо хэдхэн 10 жил биш. Та бүхэн юу гэж бодож байна? Деважинд очих юм бол гэр бүлээрээ ингээд хоорондоо амьдраад авах болов? Үгүй юм. Би бол тэнд гарцаагүй тэнд хүн хоорондын дасан сэтгэл гэдэг юм байхгүй байна. Энэ ертөнцийн ч байдаг. Тэгээ Деважинд л нэгч байхгүй. Тамд бол байгаа. Лук 16 дээр тэр баян хүн тийм ээ би 5 дүүтэй гэдэг. Авраамийн ингэр дээр өвөр дээр байгаа Лазарыг хараад Деважинд очсон байгаа шүү дээ тийм ээ. 나사를
Лазарыг 우리 집에 манай гэр рүү явуулаад 다시 이제 5 дүүд маань сайн мэдээ 이 тараалгаад энэ зовлон дорчлын газар битгий авчруулаач. Битгий ирүүлээч. 지옥 간 부자가 자기 Тамд очисон байгаа мөртлөө 예? өөрийнх нь ах 지옥에 дүү нар 보면은 같이 тэнд 고통받는 тамд ирээд хамтдаа зовлон идлүүл ямар аимшигтай байх вэ? Тиймээс 말씀을 보내서 전도 좀 Лазарыг явуулаад хэлж өгөөч гэсэн. 아브라함이 Гэтэл Авраам 예 거기는 тэдэнд иш үзүүлэгчд байгаа. 선지자의 말을 Иш үзүүлэгчдийг сонсохгүй юм бол үхэгчдээс хин нэгэн амьсан ч тэд үнэмшихгүй үсттэй. 안 들을 거다. Тийм биз дээ? 그렇죠. 예. Үхсэн хүн амьлаад 살아나가지고 Ой, 내가 би Деважин ингээ яваад ирлээ. 뭐 Та нар ч гэсэн заавал аврагдаа тэгээ явъя. Ингээд 그렇게 хэлэх ямар шаардлагагүй байх нь. Библиэлд байгаа иш үзүүлэгч нар, элч нар за мөн төрүүлээд Бурхны нэгүслийг ухаарсан хүмүүс сайн мэдээ тарааж явахад үхсэн хүн амьлаад сайн мэдээ тараах ямар шаардлагагүй юм. За энийг харах юм бол там руу явсан хүн өөрийнхөө ах дүү нарыг 지옥에 오지 않게 там руу битгий ирүүлж гэж байгааг харах юм бол 자기 식구들이 өөрийнх нь гэр бүлийнхэн бүгдээрээ 뭐를 하게 되겠느냐. тэр зовлон идэлх вэ гэдгээс айж байна. Энэ хүн орны дасан сэтгэл байх юм шиг байгаа юм. 그런 Харин Деваж нь тийм дасан сэтгэл байхгүй юм шиг байгаа юм. 처음 가면 육신적으로 Тэгээд Деваж нь очоод махбодын тэр ой дотны холбоо гэж байхгүй болно. 예? 그 Зөвхөн ариун сүсээр авагдсан тэр сүргэл байх юм. 함께 Эзэнтэй хамт 주님을 섬기고 эзний өмнө итгэлээр амьдарч байгаа тэр бүхий л хүмүүс бие биенийг тань яагаад вэ? Илч Паул Коринт чуулганыханд мөн 또 Тесалоник чуулганыханд 주님 앞에 эзэн Есүсийг ирэхэд түүний өмнө хэн бидний найдар өсвөр баяр баясгалан эсвэл өргөмжлийн титэн бай. 한다는 것은 Тэмээ бие биенийг таних юм. 그리고 또 누가복음 Лук 16-гийн 9-дэр харах юм бол шудраг булсын эд хөрөн баялагаар өөрсдөө анд нөхөдтэй болоо. Ингэснээр эд хөрөнгө чинь нүгүрэх цагт 자기가 энэ ертөнцийн 친구 있잖아요. юмгүй болох өдөр нөхөрлж байсан анд нөхдүүд нь 이 세상의 물질을 가지고 다른 영혼에게 тэр шудраг булсын эд хөрөнгөөр 제물을 치고 өөр хүнийг диважинд хүргэх, сайн мэдээ тараах, тийм анд нөхөдтэй болгох хэрэгтэй юм. 영원한 처소로 Үгүрэх цагт тэдгээр нь та нарыг мөнх нүцэд хүлээн авнаа. 자기가 구원 Диважинд очих үед 한 형제 аврагдсан 알아보고 тэр хөдөлмөрлсөн ахан дүүс нар бие биенийгээ таних болно. 반갑게 Бие биенийгээ халуун дотноор угтан авна. 저는 За 이제 би 외국에 그 гадаадд сайн мэдээ тараахын тулд манай чуулгантай тэр газрууд очиудсан. Америкт, Хавайд, 홍콩도 가고 Хонконг хүртэл очиж байсан. 음, За заримдаа ингээ очих юм бол 그러면은 тэр онгоцны бодол тэр ахан дүүс нар маань олоодаа ирчихсэн хүлээж байдаг. 기다리고 있어요. За зарим нь хүүхдүүд бүр ингээл цэцгэн бэлхэмж авчраад зүүлэгдэг. 예? 아주 그 Ингээл үнэхээр одоо ингээл баяр хөөртэй угтаж авдаг. Үнэхээр сайхан. 좋지요. Жохон санаа зовморч гэсэн их гоё л доо. 좋아요. 예? Гэхдээ анх очиход 처음 갔는데 хинч 아무도 хүлээсэн хүн ч 이런 байхгүй. 사람도 없고 연기 Ингээд намайг халуун дотноор угтан авч байгаа хүн байхгүй бол ямар их уйтгал мар ганцаарддаг. 천국 가면은 Диважинд очивол эзэн биднийг хүлээж авах болно. Дээрээс нь энэ газар дээр аврагдаад итгэлээр амьдрах үед хамтдаа 서로 이렇게 нөхөрлөн бие биенийхээ төлөө зүдэн зүтгэж байсан ахан дүүснэр 같이 тэнд ч бие биенийгээ таниад бие биенийгээ угтан авна гэж байна. Гарцаагүй тийм байна. 이렇게 될 겁니다. За тиймээс 예, 그래서 энэ газрын бүхий зүйл алгавуулах үед бид нар 사귀 нөхөрлөж байсан, 사귀 аврагдаад нөхөрлөж байсан тэр бүхий л ахан дүүснэр маань тэр өдөр биднэрт баяр хөөр болон 하고 말씀하시고 биднийг угтан авна. Тэгж хэлсэн учраас 그래서 이제 одоо аврагдсан хүмүүс ах дүү хоорондын итгэгч нар хоорондын нөхөрлөл бий. 그 사람이 Тэр хүн ядууч бай, 잘 баянч бай, царай мутаач бай, царайлагч бай. 세상적으로 Энэ ертөнцийн ямар нэгэн сайхан албан тушаал байсан ч бай. 그런 것 Тэр ямар ч хамааралгүйгээр аврагдсан гэдэг ганцхан шалтгаанаар бид нар бие биенийгээ хайрлан нөхөрлөдөг. Ахан дүүснэр маань харах юм бол Африк 몇 번씩 явдаг тийм ээ. Нэг жолтой хэд хэд удаа явна. Африкт 34 улсад манай чуулганууд их олон болсон. Тэгээ Африкт 아프리카 за ингэж бол хэлж болохгүй бах. Үнэхээр царай нь тасхаар. 예. Гэхдээ л үнэхээр үзэсгэлэнтэй. Тэр доторх хүнийг нь бид нар харж байгаа тийм биз дээ. 그렇죠. Тэр царай нүүр нь ямар байсан ч бай, арьс нь ямар байсан ч бай. 예. Махбодын тэр бүхий л зүйлийг нь үл тоон харин аврагдсан гэх тэр ганцхан шалтгаан. 그 За би ч гэсэн Африкийн пасторуудтай ингээл хамтдаа 그 тэрвэрлдээд л 귀한 형제잖아요.
За үнэхээр эрхэм махан дүүснэр махбодын тэр бүхий нөхцөл байдлыг орхиод нөхөрлөж байгаа юм. 너희를 불러 그의 아들 우리 Тэгэхээр 주님과 та нарыг 더불어 교제케 бидний 하소서. эзэн Есүсийн Христ 교제. нөхөрлөл дуудсан гэсэн. 신앙생활은 주님과 함께하는 교제. Итгэлийн амьдрал бол эзэнтэй хамтдаа нөхөрлөл юм. Fellowship гэдэг тийм ээ. 교제. 중요한 거죠. За тэр бол үнэхээр чухал юм. 생활입니다, 신앙생활. Энэ нөхөрлийн амьдрал, итгэлийн амьдрал аврагдсан хүмүүс Христ итгэгч нар хоорондоо сайн нөхөрлөхгүй байна гэдг нь тэр их сонин зүйл юм. Яагаад тэгдэг юм бол? Яг аврагдсан хүмүүс болов 밑에서 태어났는데 нэг эцэг эхээс төрчихсөн 언니, 오빠, ах, 동생, эгч, дүү, авга, нагц 뭐 삼촌, гэл хоорондоо болоод идэг ч нөхөрлөдөг. 예? 어릴 때 Хэцүү байх юм бол тусалдаг. 예, Бие биендээ хэлдэг. 얘기하고 예? Бусад хүмүүсээс нэг ондоо байдаг. Аврагдах юм бол 구원받으면 бидний цуснаас ч илүүгээр 예수님의 Есүсийн цус 영원한 생명 ариун сүнсээр бид нэг болсон. Гэтэл жоохон ялахгүй асуудлаас болоод ахын дүүснэр бие биендээ гомддог, хоорондоо маргалддаг, хэрэлддэг гэдэл. Иймэрхүү зүйлсүүд байхгүй болох хэрэгтэй. Тийм биз дээ? 요한 1서 1-р Иохан номноос харъя. 1-р Иохан 1-р Иохан 1-ийн 3 4 1-р Иохан 1-ийн 3 4 байна. Хамт уншия. Бид үдсэн сонссноо та нарт тунхагласнаар та нар бас бидэнтэй нөхөрлөх юм. Үнэн дээр бид эцэг ба түүний хүү Есүс Христтэй нөхөрлөж байгаа юм. За баясгалангаа гүйцэл болгоё гэсэндээ бид үүнийг бичлээ. За энэ дээр бид үдсэн сонссноо та нарт тунхагласан. 1-р Иоханыг бичсэн хүн бол Есүсийн 12 шавийн нэг элч нарын дундх Иохан тийм ээ. Есүсийн хамгийн хайрладаг, хамгийн залуу шавь байсан. Есүс загалмай дээр өөхөх үед түүний махбодын их болох Мариатай хүртэл хамтдаа загалмайн дор хүртэл очсон. Есүсийг өөд болсны дараа түүний их болох Мариаг өөрийнхөө гэртээ байлган амьдарсан байгаа. Удаан хугацааны турш Эфес чуулганд номлогчоор нь байж дараа нь Патм арал дээр очиод тэнд илчил номыг бичсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр илч Иохны бичсэн ном нь Иохан 1 2 3 дугаар Иохан илчлэл. За Библийн 5 номыг бичсэн байна. Иохан 1 2 3 дугаар Иохан илчлэл. Иохан ном бол Есүс бол Христ юм аа. Түүнд итгэн аврал түргэхийн тулд бичигдсэн гэж байгаа. 1-р Иохан бол аврагдсан хүн түүний нөхөрлөлийн тухай нөхөрлөл гэж юу вэ гэдгийг заахын тулд бичсэн. Илчлэл ном бол аврагдсан итгэгч нарын эцсийн мөнхийн найдвар нь юу вэ гэдгийг бичиж өгсөн байна. За тэгэхээр үүнийг бичсэн нь та нартай бас бид нөхөрлөхийн тулд юм аа. Бид үдсэн сонссноо та нарт тунхагласнаа та нар бас бидэнтэй нөхөрлөх юм. Эзэнтэй хамт амьдрангаа үдсэн сонссон юм байгаа шүү дээ. Түүнийгээ хэлж байна. Энэ нь та нартай нөхөрлөхийн тулд юм гэсэн. Нөхөрлөл. Аврагдсны дараа нөхөрлөл гэдэг ямар чухал вэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Махбодын бүхий л эрх мэдлийг даваад нэг бурхан аавтай нэг ахын дүүс адилхан итгэлийг найдвараа болгосон адилхан амьдралын зорилготой нэгэн ахын дүүснэр ямар эрхэм бэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Тиймээс нөхөрлөдөг. Нөхөрлөл гэдэг чинь тийм ээ. Үерхэх гэдэгтэй адилхан. Бид эцэг ба түүний хүү Есүс Христтэй нөхөрлөж байгаа. Бидний нөхөрлөл бол одоо сайн хүн ч бай, энэ ертөнцийн дээр үнэхээр онцгой хүн, их мөнгөтэй хүн. Тийм биш. Харин цор ганц эцэг ба түүний хүү Есүс Христтэй. Түүний хүү Есүс Христтэй хамт нөхөрлөх. Ариун нөхөрлөл юм. За энэ ямар чухал үг гэ? Бид үүнийг бичлээ гэсэн байна. Аврагдсан хүн Бурхан аавтай Есүс Христтэй хамт аврагдсан хүмүүстэй нөхөрлөж үерхэж нөхөрлөж байгаа. Энэ чинь бид нар баяр хөөрөө дүүрэн байхын тулд юм аа.
Үнэхээр аврагдсан хүмүүс нөхөрлж явах үед баяр хөөр дүүрэн байдаг. Газар дэлхийд байгаа ариун хүмүүсийн тухайд тэд гойд сайн бөгөөд. 자, 우리가 이 세상에 За тэгэхээр 기뻐할 수 있는 것들이 있죠. бидний энэ ертөнцийн бас баярлах зүйлсүүд гэж бий, тийм ээ? Зарим хүмүүс нэг сайхан орчин нөхцөл төрөөд тийм сайхан эцэг эхтэй байгаад амар тайван амьдарч 돈이 많아서 эсвэл сайхан их мөнгөтэй баян 다른 사람보다도 더 бусад хүмүүсээс эсвэл арай царайлаг байх юм бол тэрнгээрээ сайхан. Махбодын хувьд ямар нэгэн 조건 сайхан байх тийм нөхцлүүд бий. Гэхдээ 구원받은 성도는 그보다도 аврагдсан итгэгч нар түүнээс ч илүү 이런 баяр хөөртэй 아무것도 зүйлс юм. 없어도 구원받았다. Тэгэхээр ерөөсөө аврагдсан гэдэг энэ ганц зүйл маань үнэхээр хамгийн сайхан баяр хөөр. 주님과 Мөн аврагдаад 거룩한 우리 зогсохгүй эзэнтэй хамт байдаг ариун сүрэг дотор нөхөрлж байна. 얼마나 Энэ 즐거운 ямар сайхан баяр хөөр вэ? Бүх баяр жаргал нь тэнд байдаг аа. 기록하면 Баяр баясгалангаа 기쁨이 충만케 하라. гүйцэд болох гэсэндээ бид үүнийг бичлээ. Хүмүүсээ бид нар баяр хөөр нөхөрлөл дотор байна гэдэг үнэхээр 부담스럽습니까? сайхан зүйл юм. 교제가 Нөхөрлөхөд тань жоохон тэрхтэй байдаг уу? 마음은 딴 데가 있는 사람. 그게 교제가 아니고 Одоо нөхөрлж явах үед 우리 형제자. сэтгэл нүгэр газар байдаг хүн. Тэр бол нөхөрлөл биш. 신의 Махбодын 혈육보다 тэр цусан хэлхэнээс ч илүү 하게 여기 чухал 하고 тэнд нөхөрлөж бие биенийгээ 존경하고 хүндэтгэж биендээ тусалж ишгэлээрээ амьдрахад нь тусалж барьж өгдөг. 신앙생활 Итгэлийн амьдралыг ганцаараа амьдрах чадахгүй. 이 교회라는 Тэгэхээр чуулган гэдэг үг Библиэлд их олон гарч байгаа. 혼자서 Чуулган бол ганцаараа байв чуулган болохгүй. Грек хэлээр эклечиа гэдэг гэсэн тийм ээ. 구별 때는 Тусгаарлагдсан сүрэг. 세상에서 Аврагдсан энэ ертөнцөөс тусгаарлагдсан байгаа сүрэг. Тэн дотор чуулган байна. Ариун сүрэг юм. 그 Тэгэхээр тэр нөхөрлөл дотор амьдарч байна гэдэг нь бидний итгэлийн амьдрал юм. Эфес 2 дугаар бүлгээс нэг харъя. Эфес 2-ын 19. Хамтдаа уншицгаая. Тэгэхээр та нар цаашид гадныхан болон цагаач хүн бус харин ариун хүмүүсийн адил нутгийн иргэд бөгөөд Бурхны гэр бүлийн юм. Тэгэхээр та нар цаашид аврагдсан итгэгч нарт Илч Паул Эфес чуулганы ахын дүүснээр хандан хэлсэн энэ цагт одоо бидэнд хэлж байгаа үг юм. Та нар гадныхан бусаа. 외인이라는 것은 За гадных гэдэг нь аврагдсан хүмүүсийн дунд 구원 안 받은 사람은 аврагдаагүй хүн нь гадны хүн юм. Ямар нэгэн барилгын үүдэн дээр харах юм бол гадны хүн орохыг хориглоно. Яг орох гэж байгаа зогсдог үстэй. Тэгэхээр тэнд холбоогүй хүн энд хамт ажиллаж байгаа хүнээс бусад хүн бол гадны хүн орохыг хориглож байна. Тэгвэл ариун сүрэг дотор гадны хүн байгаа. Аврагдаагүй хүн бол гадны хүн юм. Аврагдахаас өмнө юудэчүүд өөрсдийг бол Бурхны сонгогдсон ард түмэн хариун дэснийг гадныхан гэдэг байсан. Тиймээс Эфес 2 дээр харах юм бол 전에는 та нар урд нь харийн хуйсаа. 이제는 Гэтэ одоо бол цаашид гадныхан биш. Аврагдсан юм чинь гадны хүн биш шүү дээ. Мөн цагаач хүмүүс. Зочин биш юм аа. Харин эзэн юм бид нар бүгдээрээ. Цагаач хүмүүс харин ариун хүмүүсийн адил нутгийн иргэд. 하나님의 Бурхны ард түмэн. 영원한 천국의 Мөнхийн дэваажинд орох 이란 яг адилхан Бурхны иргэд юм аа. Филиппой 3:20 дээр бидний иргэний харьяалал тэнгэрт байгаа. Бид нэр аврагдсан хүмүүс одоо тэнгэрт 시민 иргэн болсон байна. Солонгос төрсэн хүн Солонгосын иргэний эрхтэй төрдөг. За тиймээс гадаадд очиод янз бүрийн хэрвээ хэрэг төвөгт орооцолдвол Солонгос улс төрөөс нь хариуцлагыг нүлээж хамгаалж асуудлыг шийдвэрлэдэг. Яагаад вэ? 한국 Солонгосын иргэн учраас. 나라의 Тэгээ улс болгоны иргэний эрх гэж бий. Тийм ээ? Америкийн иргэний эрхтэй хүмүүс их өнгөрдөг юм байна лээ. 아니 우리는 Тэгээ бид нар бол жинхэнэ Америкийн иргэний эрхтэй. Ямар Америк вэ? 아름다울 Солонгосоор миг үг гэж байна. Ми гэдэг нь үзэсгэлэнтэй гэсэн үг. 쌀미자 쓰더라고. Солонгос Япон хүмүүс болохоор 많이 나서 그런지 будаа гэдэг мигээр өчтдөг. 쌀처럼 Одоо будаа шиг идэнэ гэд байна уу? Будаа их ургадаг болохоор тэгээд байна уу? 좀 아름다울 Тэгээ үзэсгэлэнтэй гэдгийн ми. Тэгэхээр энэ үзэсгэлэн тус бол үнэхээр тэр мөнхийн дэваажин. Үзэсгэлэнтэй тэр дэваажин тэр улсад
Англиун цэцгэлс дэлгэрчээ. Тэгэхээр 생명수가 강같이 амийн ус гол мэт урсаж 나무가, тийм ээ амийн мод амийн жимсний мод сар болгон дэлгэрнэ. 그 나라에 Үзэгсэлэнтэй тэр диваажин бид нэр бурхны улас 신이 түүний иргэний эрхийг одоо авсан байгаа. Бидний иргэний арай л тэнгэрт байгаа тэгсэн биз. 그래서 동일한 Тэгэхээр 시민이요. түүнтэй адилхан иргэн юм. 우리 이 Бидний 땅에 газар дээр 잠시 후에 иргэний эрх маань түрхүү хугацаанд дараа дуусна. 하늘나라 Гэтэл 시민이요. тэнгэрийн улс дахь иргэний эрх маань мөнхөд хамтдаа амьдрах юм. 하나님의 Бурхны 권세라는 말은 иргэн юм. 가족이라는 Бурхны гэр бүл гэсэн байгаа. 구원 받고 나면은 Нэг гэр бүл. 믿음이 갖고 Гэр бүл чинь адилхан итгэлтэй, адилхан зоригтой, адилхан найдвартай. 영원한 Мөнхийн деваачнд очоод бурхантай хамтдаа амьдрна гэдэг нь бидний найдвар. Яг адилхан найдвартай. Бурхны гэр бүлээ. 그렇게 해서 하나가 Ингээд нэг 됐어요. улсын юм чинь ямар чухал хүмүүс вэ? Тийм биз дээ. 조금 Жохон асуудал гарлаа гэд 미워하지 битгий бие бинийгээ тогуурхаарай. 싸우지 마이세요. Бичгийн муудалтаарай. 어디 말인지 모르겠어요. За тэр хаанхаарч хэлээд байгаа юм тийм ээ. 하지 마세요. За би ямар ч байсан битгий тэгээрэй. 가족끼리 Тэгэхээр гэр бүлийнхэн маань 그 이제 갓난 애도 있고 오줌 싸개도 있고 자, 잘 한참 янз бүрийн бие биентэй тоглоомдох хуу хийдэг, бие бинийгээ явуулдаг, цаашлуулдаг гэл янз бүрийн зүйл бий. 구원받은 사람도 Аврагдсан хүмүүс 성장한 사람이 итгэлээрээ өссөн хүн бай. Сул дорой хүн ч байна. Тэгтэл бүгдээрээ 사랑으로 붙잡을 эзнийхээ хайраа бие бинийгээ барьж өгөх ёстой шүү дээ. Жохон буруу юм хийчлээгээл, жохон ах захаа алдсан гэдэл үүсэн ядаад л тэгж болохгүй. Энд чинь хайр биш. Тиймээс бид нэр 주님 안에서 эзэн дотор хайрынхан биш ээ. Дээрээс нь цагаач биш. Харин бүгдээрээ адилхан иргэний Тэнгэрийн иргэн юм аа. 하나님 Деваажингийн иргэн. 하나님 Бурхны гэр бүл. Үүнийгээ мартахгүй байх хэрэгтэй. 그 Бидний нөхөрлөл гэдэг ямар чухал вэ гэдгийг. За, 우리는 одоо тиймээс Эфес 4-ийн 3 дээр 3절에 сүнсний эмнэглийг 하나 되게 하심을 яа гэж хэллээ? За хэдэн ч удаа хийлээл уншлаа тийм ээ. 아니고도 Одоо хэлэхгүй байсан ч мэдэх бах. 평안의 Амар тайвны холбоосон сүнсний эмнэглийг хадгалахыг хижээх тун. Бид нэр адилхан ам болон адилхан найдвар, адилхан амьдралын зорилго мөн бүхий зүйл маань нэг болсон тийм ээ. Тиймээс ариун сүнсний нэг болгосныг 하셨습니다. болгосон байна. 하나 되게 Нэг 하라고 болго гэж хэлээгүй. 하신 Харин ийм нэгдийг хадгалахыг хичээх тун. 왜 힘들지라고 Яагаад хичээ гэж хэлсэн байх вэ? Бузар сүнс одоо бидний авралыг бол булааж чадахгүй. Йохан 10:28 дээр харах юм бол би тэдэнд мөнх амийг өгөн тэд хизээч мөхөхгүй. Нэг удаа аврагдсан хүний мөнхөд сүрэхгүй гэсэн байна. Магадгүй буруутах юм бол сахилжуулалт бол байгаа гэдэг сүрэл байхгүй. Бид тэглээгээд буруу юм хийсэн болох юм байна гэж бодож болохгүй зү. Тэгээ тэднийг хэн ч гараас минь булаахгүй. Аврагдсан хүн эзний моторд байгаа. Цусаа урсган авсан учраас орхихгүй. 주님이 대신 Эзэн өмнөөс нь үхэж цусаа урсган үнэтэй хөлсийг төлөн авсан эзний моторт байна. Бузар сүнс булааж чадахгүй. 저희를 내게 주신 Тэднийг надад өгсөн эзэн минь бүхнээс авуугаа бөгөөд тэднийг хэн ч эцгийн гараас булааж чадахгүй. 예수 Есүсийн моторт 아버지 손 안에 аавынхаа моторт 안전 장치가 딱 тэгээ 2 давхар 3 давхар бүрэн хамгаалагдсан байна. 한국은행의 За Солонгос банкны 금고 안에 газар доор тэр сейфэнд байгаа 보물은 эртнэс 지하 газар доор 막 파고 тийм ээ ухаж ороод 이제 за тэр 터리가 혹시 одоо улсын банкыг ухаад 갈지 모르지만 булгаж орж магадгүй юм. Гэхдээ аврагдсан хүний 그 сүнсийг бол булааж чадахгүй бузар сүнс. 내 손에 Гараас минь эцгийн гараас булаагч нэг юм байхгүй гэсэн. 그래서 Тиймээс сүнс нь бузар сүнс бол булааж чадахгүй. Сүнс аврал бол бүрэн хамгаалагдсан. Зарим хүмүүс дахин дөрсөн хүн буруутах юм бол там руу явна. 그런 뜻 하지만 아니 Гэхдээ тийм шиг болооч үгүй. 그렇다고 Гэхдээ тэглээгээд дахин дөрсөн хүн там явахгүй юм чинь ингээд дор зургаараа амьдарч болох юм байна. 거듭난 사람이 Тийм хүн дахин дөрсөн үгүйгээ бодох хэрэгтэй. 거듭난 사람은 결코 멸망하지 않아. Үнэхээр баттай дахин дөрсөн хүн бол сүрхгүй. 그런데 영혼은 못 뺏어 가지고 Сүнсийг нь булааж чадахгүй ч гэлээ. Тэр хүнийг бузар сүнс яах вэ? 쓸모없는 인간으로 만들어. Ямар ч хэрэгцээгүй хүн болгож чадна. Бурхны өмнө ямар ч хэрэгцээгүй хүн.
Энэ ертөнцийн үнэхээр одоо агуу том үйлсийг бүтээж хүмүүсээр магтаан сайшаалж тэгсэн ч бурхны өмнө ямар ч хэрэгцээгүй хүн болох боломжтой. 어떻게 하면서 Яавал хэрэгцээгүй хүн болох вэ? Нөхөрлөөс олдчих юм бол тийм болно. Хүмүүсээ энэ нөхөрл гэдэг ямар чухал зүйл болохыг мэдэх үү? 우리 Бидний итгэлийн амьдрал маань 교제, нөхөрлөл 사귐 за одоо үерхэл тийм ээ. 해도 되고 안 해도 되는 Энэ нөхөрлсөн ч болох үгүй гэсэн зүйл биш. Ерөөсөө 교제를 떠나면은 그 яг нэг талдаа байх ёстой. 아니에요. 교제를 떠나서 Нөхөрлөөсөө холдоод би 착하게 산다. хичнээн сайн амьдрын 아무리 зөв зүйлийг хийн, сайн үйл үйлдэн гэж хичээлсэнжгэлээ 상관이 없어. тэнд бурханд ямар ч хамааралгүй болчих юм аа. Мэдхүү? 교제에서 사는 생활이에요. Бид нэр нөхөрлөл дотроо итгэл маань амьдрдаг. 그래서 교제를 Тэгэхээр 떠나면 нөхөрлөөсөө холдчих юм бол бурхны хамгаалалт удирдлагыг авч чадахгүй, 신앙이 성장. итгэл маань өсөхгүй, эзний төлөө юу ч хийх боломжгүй. Йохан 15 дээр надаас ангид та нар юу ч хийж чадахгүй. Нөхөрлөөсөө холдоод юу ч хийж чадахгүй юм. 우리 신앙생활 Бидний итгэлийн амьдрал 교제 안에서 тийм ээ ерөөсөө л нөхөрлөл доторх амьдрал юм. 교제 안에서 Нөхөрлөл дотор би 신앙이 итгэл маань өсөж, 교제 안에서 нөхөрлөл дотор бурханд үйлчилж, 교제 안에서 형제들 нөхөрлөл дотор ахын дүүснэрээ хайрлаж, 예. нөхөрлөл дотор сайн мэдээг тарааж, 구원의 역사 авралын ажил явагдаж, 그 교제 энэ нөхөрлөл дотор бүхий зүйл болж байгаа. Нөхөрлөөсөө холдчих юм бол ертөнцийн үгээр хэлэх юм бол 아무것도 아니에요. зүгээр хоосон бахан. Юу ч үгүй. Надаас ангид та нар юу ч хийж чадахгүй. Зарим хүмүүс энэ ертөнцийн 착한 일 сайн үс хийгээд 열심히 хичээнгүйлэн бизнес хийгээд ингээ бүх зүйл нь болчих юм бол 잘하는 тэрийгээ сайн гэж бодоод байгаа. Гэтэл бурхан байхгүй бол тэр чи юу ч биш шүү дээ. 생활이 있냐고. 세상 사람 Тэр одоо энэ ертөнцийн ямар хүн ямар их байдаг гэ? 그게 훌륭하고 좋은 겁니까? Тэр нь тийм сайхан гоё зүйл үү? 교제를 떠나서 하는 것은 Нөхөрлөөсөө холдоод хийж байгаа нь 오히려 бурхныг эсэргүүцэж байгаа зүйл болж болно. 우리가 성령께서는 우리로 하여금 하나님 순스 биднэрт 구원을 받게 하고 Бурхны нэгүслийг ухааруулан авралт хүргэж аврагдсан итгэгчнэр ариун сүнсээр нэг болон Христийн бие болсон чуулганыг гүйцэлдүүлдэг. 거기서 За энд бэлхэм дүүрэн нэгүсэл болон амийг бид нэр авч бидний итгэл маань өсдөг. 그 안에서 Энэ дотор ганцаараа бол бидний итгэл өсөхгүй. 우리 내가 Жохон хүүхэд 부모와 가족을 떠나 аав ээжээсээ холдоод 정상적으로 자라고 өөрийнхөө тэгээ сайн өсч чадах болов 그 애는 뭐 혹시 고아원에 магадгүй 뭐 тийм 갈수 ээ. 있고 Одоо асрамжийн газар очдог ч юм уу. 고아가 되고 불안하가 Ямар жилээсэн их өрөвдөлттэй хүүхэд болно. 교제를 Тэгээд 떠나면은요 нөхөрлөөсөө олдчих юм бол 고아가 되고 сүнсний хувьд 불안하가 үнчин 있어요. өргөмөл хүүхэд болчих боломжтой. Алдагдана гэсэн үг. 그래서 Тиймээс 그 교제 안에 нөхөрлөл дотор байгаагаар бидний итгэл өсдөг байна. Бэлхэм дүүрэн нэгүсэл амнаас аваад ариун сүнсний удирдлагыг аваад Бурхны хүүхэд болон зохистойгоор амьдрах боломжтой. Тиймээс сүнсний ийм нэгдлийг хадгалахыг хичээх тун гэдэг нь яагаад хичээх тун гэж хэлсэн бахав. Эден цэцэрлэгт Адамд тийм ээ хүнийг авчирч эден цэцэрлэгийг ачлуулан сахиулахаар тэнд суулгасан. Яагаад сахисан бэ? 조직이 오니까 Гэрээ сайн сахихгүй бол хулгайч орж ирнэ. Улсаа сахихгүй бол 왜 에덴 동산을 довтлох нэгэн байгаа. Яагаад эдэнийг сахих гэж хэлсэн бэ? 그 에덴 동산은 Юу ч байхгүй тийм ээ. Бузар сүнс 아담을 타락시켜서 이 세상을 эден цэцэрлэгт Адамыг завхруулж энэ ертөнцийг бүрэн 경기장으로 만들려고 딱 завхруулахын тулд 하려고 기다리게 되는 довтлох гол хүлээж байгаа. 아담은 그걸 모르고 Гэтэл Адам түүнийг мэдэхгүй сахиж чадаагүй. 하나님 말씀을 부르고 Бурхны үгэнд дуулуургүй байсан. 에덴 Эден цэцэрлэгийг алдаж хөөгдсөн. 그때부터 Тэр үеэс ахуулан 비사가 시작. үнэхээр аимшигтай түүх эхэлсэн байна. 왜 하나 Ягаад сүнсний энэ нүдлийг хадгалахыг хичээх тун гэсэн бах вэ? 마귀가 그걸 해. Бузар сүнс биднийг эсэргүүцдэг. 그래서 Тиймээс 그래서 힘써 ариун сүнсний ийм нэгдлийг хадгалахыг хичээх ёстой. Чуулганаас сахих ёстой юм. Тиймээс ариун сүнс ам болон Христийн хайраар 말씀으로 үнний мэдлэг үгэн дотор нэг болсныг сахих гэсэн байна. Филиппой номноос нэг харъя. Филиппой 2. Филиппой 2-ын
Нэгээс 4 хүртэл би уншия. Тиймээс Христ дотор ямар нэгэн зоригжуулал, хайрын тайвшрал, сүнсний нөхөрлөл, инэрэнгүй болоод өрөвч сэтгэл бий бол 자비가 있거든 адил бодол санаа, адил хайртай байж нэгдмэл сүнс нэг бодол санаагаараа 아무 일에 намайг бүрэн баярлуул. Юу ч амин санаахад эсвэл ихэрхэг зангаар бүхий харин даруугаар бие бие өөрөөсөө дээр гэж үзэж хүн бүр өөрийн ашиг сонирхлыг бус харин бусдын ашиг сонирхлыг хар. 충만케 하라. Энэ дээр 이 за энэ Филиппой чуулган маань үнэхээр үлгэр жишээ чуулган юм. 사도행전 16 Үс 16 дээр харах юм бол Паул Филиппойд очин сайн мэдээ тарааж угаад 잡혀서 баригдан 옷을 벗기고 хувцас тайлуулж 죄를 수없이 үе олон удаа ташуурдуулан шорон торигдсон үхэх шахаж байсан. 하나님이 Тэгээ бурхан Паул Силас хоёрыг шоронд байх үед 그런데 천사로 хаалган түгжээтэй байхад тийм ээ. Тэнгэр элчийг илгээж бүх хаалганы түгжээ мултарч тэр өдөр 가족이 구원을 шорон сахиж байсан шоронгийн хянагчийн гэр бүл аврагдсан. 필리포 교회는 Филиппой чуулган бол 자주장사 자, 루디아 тэр, 자매의 가정에서부터 бүс бараа зардаг Лудия гэдэг эмэгтэйгээр дамжуулан гэр бүлээр нь дамжуулан Филиппой чуулган бий болсон. Филиппой чуулган бүх насаараа Паулын хойноос сайн мэдээ тарахтан тусалдаг байсан. 기록될 때는 Филиппойг бичих үед Паул Ромын шоронд байсан байгаа. 집행유예로 있습니다. За, гэрийн хорионд байсан байгаа. 그런데 이 Гэтэл энэ Филиппой чуулган ахан дүүс нар нь Паулд байнга л тусалж байсан. 연락병처럼 Эпафродитыг яг л одоо холбоотон цэрэг мэт болгож байгаад за тэгээд эд материалын хувьд ч гэсэн Паулд тэр сураг чимээг дамжуулан тусалдаг байсан байна. 권면이나 Христ дотор ямар нэгэн зоригжуулал, хайрын тайвшрал, сүнсний нөхөрлөл инэрэнгүй 마음을 같이 하여 болоод өрөв сэтгэл бий бол адил бодол санаа, адилхан бодол санаатай 바울 байх ёстой. 사도는 이 빌립보 성도들에게 Илч Паул Филиппой чуулганыханд 지가 있고 긍휼과 тайвшрал, нөхөрлөл, инэрэнгүй болоод өрөв сэтгэл байна. 마음을 같이 해서 Гэхдээ адил бодол санаатай байж, адил хайртай бай, нэгдэн сүнстэй бай гэсэн. Яг нэгдмэл байх. Юуны төлөө амьдарч байгаа түүнийгээ амьдралынхаа зорилгыг тодорхой болгох гэсэн байна. Нэг бодол санаагаараа 아무 일에든지 юу ч амин санаарахад эсвэл ихэнх зангаар бүхий. 왜 이런 말을 했냐? Яагаад ингэж хэлсэн бэ гэхээр Филиппойд их хичээнгүйлэн байдаг хоёр ихч байгаа. 서로 다투고 Хоорондоо маргалддаг. 너무 열심히 Үнэхээр би аль аль нь л одоо хичээнгүйлэн учраас түүнээсээ болоод Филиппой дөрөв дээр гарч байгаа. 다툼이나 Амин санаарахад буюу одоо 허용으로 하지 말고 хэрүүл маргаан 교회 안에 ихэнх зангаар бүхий. Чуулган дотор их сонирн байдаг. 주님을 사랑하고 Хамтдаа эзнийг хайрлаж эзэнд үйлчлэн сайн мэдээ тарааж байгаа. Ямар ч асуудал байхгүй бах тийм ээ. Гэтэл их сонин хэрүүл маргаан байгаа юм. 근데 형제들보다 Гэхдээ ахнараас илүүтэйгээр эгч нарын дунд ийм зүйл их байдаг. 그것이 이제 За энэ нь бүр 까지 범죄가 ах нартаа халдварлаад 예. 어떤 교회는 за зарим чуулган 좋아하는 사람 пастортай дуртай хүн, дургүй хүн гээд хоёр хэсэг хуваагдчихдаг. 그거는 Энэ бол 물론 책임은 за мэдээж пасторт нь тэр хариуцлага нь байгаа. 하지만 안 되죠. Гэхдээ хуваагдаж болохгүй шүү дээ. Яаж? 예수님이 나누느냐 그랬죠. Христ хуваагдсан гэж юу гэдэг үз? 문제가 있는 사람도 Асуудалтай байгаа хүн, хэцүү байгаа хүн, сул дорой хүн бие бинийгээ зууран барих хэвээр 비난하고 미워하고 гэтэл шүүгээд үзэн ядаад 나누면 어떡하지 хуваагдчихвал одоо яа гэдэг юм бол 교제가 되겠어요? нөхөрлөл болох уу? Сайн мэдээ тараагдах уу? 연약한 사람들이 그걸 Сул дорой хүмүүс түүнийг нь хараад итгэлээрээ үсэн дэвшиж чадах уу? 가정에서 Гэр бүл дотор аав нь ээжтэйг нь байнга л өдөр болгон хэрэглээд байвал хүүхдүүд нь юу сурах вэ? 그러면 안 Тэгж 됩니다. болохгүй. 무슨 Юу 일이 ч 있든지 амин санаарахад эсвэл ихэрхэг зангаар бүхий. 다툼이나 허용 어떤 사람은 Амин санаарах л 교회에서 ихэрхэг зан. 자기가 돋보이려고 하는 Чуулган дотор байнга л өөрийгөө илүү харуулах гэдэг хүн бай. 그래서 뭐 하게요? Илүү харуулж юу хийх гэж байгаа бол 오직 겸손한 마음 харин 예수님이 얼마나 даруугаар гэж хэлсэн тийм ээ. Есүс ямар даруу илээ? 도상으로 Нядлагдахаар хөтлөгдөх хон хурах шиг, хэрэггчийн өмнө урахгүй хон шиг. За үхэр юм уу? Гахаад 짐승은 өөр амтныг ингээд нядлагдах газар аваачих юм бол мэдлэг гэж байгаа юм. 가려고 Үхэх гэж байгаа гэдгийг мэдээд үхэхгүй гэдгийг хичээдэг
шазуур зуудаг гэд. 알면서도 Харин хонь бол мэдсээр хэрнээл чимээгүй. 잡는 장면을 제가 몇 번 봤거든요. За хэдэн удаа хонь ядалж байгааг би харж байсан. 앞다리만 응성하게 Урд хоёр хөлийг ингээ нэг хальт хүлсэн болоод 딱 갖다 놓더니 그 за тэгээд тэр ядлах газар нь тавих юм бол 위로 칼로 확 찌르니까 за тэгээд хүзүүрүү нь хутгаар дүрх юм бол ингээл цус нь урсдаг. Тэгээ нүлэмс нь гоожоо тэр хонь ингээл нэг чимээгүйхэн дугаал байж идэг. 도시안으로 끌려가는 양처럼 Хэрэгагчийн өмнө дуурахгүй хонь шиг. 기계로 За ноосыг нь хэрэгэх гэж байна. Тэр 상처가 багажаар хэрвээ буруу авах юм бол ингээл биеэс нь цусаар нь 죽는 거거든요. шархлуулна. 그래서 Тэгтэл хүртэл дугаал байдаг, зүгээр л байж байдаг. 그때 탁 놓으면 그때가 탁 За тэгэл бүх хүсийг хуссны дараа тавьчих юм бол гүүгээд яваад 그런 өгдөг. 짐승이 또 있어요. Өөр юм амтан байдаг болов байхгүй. 그 양은 예수 Хонь бол Есүсийг тайлбарлахын тулд тийм ээ хоньыг тэгж бүтээсэн юм шиг байгаа юм. 그래서 За тиймээс 그게 энэ дүлгөөн бөгөө даруй юм. Би зүрх сэтгэлдээ дүлгөөн бөгөө даруй. 하나님의 뜻을 향한 겸손 дүлгөөхнөр 자기를 낮추는 Бурхны хүсэлд өөрийгөө өгж байна. 고난을 받든지 어려움을 Зовлон эдэлсэн ч бай, хэсэг зүйл тохиолдсон ч бай. Эзэн өөрт нь өгсөн гэдэг байсүр гэж бодоод 겸손한 마음으로 따로 각각 스틱들. 자기보다 남을 낮게 여기고 өөрсдийгөө бие биенээсээ дээр гэж 낮게 үз. 여기는 게 아니라 낮게 여기고 Тийм ээ. Доор биш харин дээр гэж үзэх ёстой. 다른 사람을 높여 Өөрийгөө доорд болгоод бусдыг нь өндөрт. 교회 안에서 높여 Чуулган дотор өндөр болох гэж хичээх юм бол дээр болох гэж хичээвэл 마귀가 가는 бузар сүнс тэнд ажиллана. Бузар сүнс бардан байдлыг өгдөг шүү дээ. 교회에서 무슨 Чуулган дотор ямар нэгэн үүрэг албыг өгчих юм бол тэр чинь үүрэг алба 어떤 사람은 цол хэрэг юм биш ээ. 뭐 Зарим хүмүүс 안 주면은요 үүрэг алба өгсөнгүү гэх юм бол бусад хүмүүсийг харчаад надтай адилхан байхад надад өгөхгүй ягаад тэрэнд өгчих вэ? 문제가 생기가 За ингээл асуудал үүсээд 교회를 떠나는 чуулганаасаа явдаг хүмүүс бий. 그게 Эн чинь ямар итгэл байх вэ? 예? 이 교회에서 Чуулган дотор ямар нэгэн үүрэг алба өгж байгаа чинь 열심히 чинь хичээнгүйлэн хөдлөн мөрлөж золиослоорой гэж өгж байгаа. 계급적인 Энд чинь ямар нэгэн зэрэг дэв үү? 예. 다툼이나 허용으로 하지 말고 Минь санаархал ихэрхэг зангаар бүү хий гэсэн. 허용으로 하면 안 돼요. Тийм ээ хэрүүл маргаанаар хийж болохгүй ээ. 하긴 하는데 Ямар нэгэн 자기를 хин нэгэн хүн ингээд юм хийхээр өөрийгөө харуулъя гэдэг. 다툼과 허용으로 하는 거. Эн чинь амин санаархал ихэрхэг зангаар хийж байна. 예. 오직 겸손한 Тэгэж 마음으로 болохгүй. 자기- Даруугаар бие биеэ өөрөөсөө дээр гэж үзэж хүн бүр өөрийн ашиг сонирхлыг бас 또한 харин бусдын ашиг сонирхлыг хар. Баярыг минь гүйцээ гэсэн. 자기를 잘 돌아봐야 Өөрийгөө сайн харах хэрэгтэй. 그리고 남의 일을 돌아보는 Өөрийнхөө ашиг сонирхлыг 약한 사람, харж 어려운 사람 бусдынхыг ч гэсэн харах хэрэгтэй. Сул дорой нэгэнд нь туслах хэрэгтэй гэсэн үг. 예. За 그래서 тиймээс Эфес 4:13 дээр харахад 하나님의 아들 бид бүхэн итгэл ба Бурхны хүүг мэдэх мэдлэгийн нэгдэл рүү төлөвшсөн хүн болтлоо. Христийн дүүрэн чанарын хэмжээнд хүртлээ ингэх ажээ. Итгэл ба Бурхны хүүг мэдэх мэдлэг нэг болно. Төлөвшсөн хүн болно. Христийн бие дотор чуулган баг багаар нэг болж байдаг, гүйцэлдэж байдаг. Төлөвшсөн хүн болтлоо Христийн дүүрэн чанарын хэмжээнд хүртлээ чуулган өсөхийг хэлж байна. За тиймээс чуулган бүрэн төгс 교회가 성장하는 чуулган өсөхийг хэлж байгаа. 교회가 성장 Чуулган өсөх юм бол 하나님 Бурхны төлөө, сайн мэдээний төлөө илүү агуу зүйлийг хийх боломжтой. 우리 교회가요. За манай чуулган маань анханд 제가 би одоогоос 43 жилийн өмнө 이제 문제 анх байсан тэр газраас гараад 교회가 잘못돼서 тэр чуулган буруутсан байгаа. Тэгээд гараад тэр чуулганаас бүрэн салаад 교회를 чуулганыг шинээр эхэлсэн байгаа. 1983 оны эхээр Памбэ гэдэг газраас эхэлсэн байна. 그런데 За гэтэл 서울 ганцхан сөөгүүдгээ зогсохгүй улс даяар байгаа манай шинээр эхэлсэн чуулганууд байсан. Ямар нэгэн 모이면은요. цуглаан болон гэхээр үнэхээр цээж давчиддаг, орилж хашгирдаг. 애들끼리 뭐 Хүүхдүүдийг л цуглуудаар тавьчихвал бөөн зодон болдог үз. 신앙이 성장 Итгэлээр өссөн хүмүүс бол тэмцэлддэггүй. 어떤 일이 있어도 Ямар ч зүйл болж исэн чимээгүй залбираад байж идэг. 그래서 Тиймээс ямар нэгэн хурал хийнэ гэхээр л үнэхээр айдаг. 차고 막 소리 Илүү би илүүг адил бусдаа ойлж хашгирдаг. Гэтэл одоо ямар байна? 전국에 Одоо манайх 하든지
улс даяар ямар нэгэн нэгдсэн цугларалт хийн. 임원들만 Зөвхөн сөүл төвсөн гэтэл үйлчлэлийн гишүүд 400-аас 500 хүн байна. Олоолаа байгаа. 한 달에 한 번 Тэгээ сард нэг удаа 교육관 үйлчлэлийн багийнхан маань сургалтын танхимдаа цугладаг шүү дээ. Чимээгүй юу ч ямар ч асуудал үүсдэггүй. 아주 Ямар нэг юм хийгээвэл бүгдээрээ хамтдаа нэгдмэл байдаг. 지금 우리 서울과 Одоо ганцхан манай Сөүл гэж зогсохгүй. Улс даяар байгаа бүхий чуулган тэгэж өссөн байна. Чуулган өсөх юм бол хэрүүл маргаан байдаггүй. Эзний төлөө юу хийгээвэл яэслэг. Шууд л дагдаг байгаа. Бид нэр дэлхийд 82 улсад сайн мэдээ тарааж байна. 가난한 날 Бараг л бүгд ядуу улсууд шүү дээ. 그 Тэр ядуу учраас бид нар бүх тэр сайн мэдээнд хэрэгцээ тэ эд материалаар туслах хэрэгтэй явуулах хэрэгтэй. бид нэр 생각하면 энэ зарлагын бодвол сайн мэдээ тарагчийг явуулж чадахгүй. Нэг сайн мэдээ тарагчийг явуулахад хичнээн мөнгө ордог бол та бүхэн мэдвэл үнхээр гайхна. 그런데 우리는 Гэхдээ бид нар 한국 국내 전도도 мэдээж дотоодын сайн мэдээ чухалч гэлээ. Дэлхийн сайн мэдээг бүр зорилгоо болгосон. 아무 그 문제 Ямар ч асуудал ерөөсөө үүсэхгүй хий гэвэл яэсэл гэдэг. 전에 어떤 사람 Өмнө нь нэг хүн 전도 Солонгост сайн мэдээ тарахад хэцүү байхад завгүй байхад юу дэлхийн сайн мэдээ вэ гэдэг байсан. 수양관을 막 돈을 많이 Цугларалтын газрыг тэгж их мөнгө зарлагдаж заавал барих ёстой юм уу гэж. Тим хүмүүс байсан. Тэгээ яваад өгсөн баг. 불편한 사람 Үнэхээр тухгүй тийм хүн байсан. 1년에 Манай цугларалтын газар нэг жилдээ за тэнд 하계 수양 хаврын семинар, намрын семинар, 뻔했잖아요. 한 번에 зурны семинар. 이상 신곡이 11,000명 За тэгээд 7 ээлжээр болтой нэг удаагийнх нь 하계 수양에 11,000 орчим хүн цуглаж байна. Энэ жил бүр 8 ээлжээр хийсэн. Дээрээс нь 수양에 намрын семинар, өвлийн цугларалт 그 수양관을 씁니다. байнга л тэр цугларалтын газраа хэрэгжилж байна. 교회 학교 교사 수요 Чулууны сургуулийн багш нарын цугларалт, номлогч нарын цугларалт гэж янз бүрийн цугларалт та. 수양관이 얼마나 귀한 Тэгэхээр энэ цугларалтын газар ямар эрхэм үнэтэйгээ бид тэнд одоо 세동을 짓기 위해서 маш их хэмжээний барилгын ажил явагдаж байна. Ягаад тэгэхээр байр нь дутмаг байгаад байна. 숙소 Би хэд удаа асуусан. Энэ байрыг барихад хэр их мөнгө орох болоо? Гэтэл 60 тэрбумаас дээш гэсэн. Тэгээ одоо хийж байгаа. 지금은 이제 왜 돈을 많이 들여서 저런 거 하느냐 아무 말은 사람 하나도 Одоо ягаад энэ их хэмжээний мөнгийг 중요한지 хэрэгжилж байгаа юм бэ гэж байгаа нэг ч хүн байхгүй. Ягаад гэвэл цугларалтын газар цуглал гэдэг бүгдээрээ мэддэг болсон. Цугларалтын газраар аврагдж байгаа хүмүүс үнэхээр олон байдаг. 성장하면은요 Тэгэхээр бид нэр 어떤 말씀 전하는 사람이 итгэл нь өссөн хүн 교회 үнэхээр үйл дажгаа урд нь гараад чуулганы өмнө гараад ийм зүйл хийе гэх юм бол бүгдээрээ шууд за яэсэл гэдэг нөөб байхгүй. Чимээгүй байдаг. 우리가 뭐 돈을 Тэгээ бид нэр 헌금을 мөнгөний тухай тийм ээ өрг гэж 강조하는 설교 өргөлийг чухалчилсан тийм сургаал сонсч ийсэн үү? Хийдэггүй шүү дээ, ордоггүй. 초에만 Яг хөө нэг жилийн эхэнд л 11-ийг 하고 тийм ээ шинээр тогтоогоод дэлхийн сайн мэдээ 생각해야지. за ийм 그러면 хуримтлал гэж ярьдаг. Тэгээ жилдээ эн чинь нэг тоотой хэдхэн удаа 잘 안 하죠. 하는 것이 сургуулийн 필요도 없어. 스스로 해요. өргөлийн тухай сургаал орохдоо муу юм бол биш гэхдээ ордоггүй. Өөртөө мэдээд хийдэг байгаа юм. Итгэл нь өссөн хүн хийгээд хийдэггүй. Өөрөө 할 일을 알아. хийх ёстой юм мэдээд 힘을 다하고 힘을 다하고 бүх сэтгэл, бүх зүрх, бүх оюун ухаан, бүх хүч чадлаараа эзний төлөө хичээнгүйлэн хийдэг байна. 그 우리 교회가 манай чуулган 그만큼 성장한 정도입니다. үнэхээр итгэлээр өссөн гэдгийг нотлохоо нэг юм. Манайх 두 나라의 дэлхийн 82 оронд сайн мэдээ тарааж 1190 гаруй. За би тоог нь байнга мартчихад байдаг. 세계 үнэхээр олон бий. 하는 전도 단체가 아무리 봐도 Одоо манайх шиг ингэж галз цогтой сайн мэдээ тарааж байгаа өөр сүм гэж байхгүй. 그때 우리 세계 선교를 막을 수 없다고 생각해요. Бурхан төгсгөлийн цаг үед энэ дэлхийн сайн мэдээг манад даатгсан гэж бодоод бид нар байгаа бүх хүчээр ажиллаад тэнд үнэхээр хариуцлагатайгаар сайн мэдээг тараа гэж хичээж байгаа. 그 어려운 가난한 Тиймээс үнэхээр хэцүү байгаа, ядуу зүдүү байгаа чуулганы газар байх хэрэгтэй, 비도 들어가야 되고 семинарын газар байх ёстой гэж. 애들 교육 Дээрээс нь 되지요. 뭣도 해. сайн мэдээний зарлага, тэр сайн мэдээ тараагч нарын гэр бүл, хүүхдүүд гэл. 한국에서 그 일을 뒷바라지 Тэгээ Солонгос маань хойноос нь тэр бүхний арыг нь даагаад явж байна. 거기에 대해서 문제 삼는 사람 Үүний төлөө түүнд асуудал үүсгдэг хүн гэж юусоо байхгүй. Энэ бол зүгээр энгийн зүйл байгаа юм. 그래서 Тиймээс 성령의 하나님의 сүнсний эвнэгдлийг хадгалахыг хичээх тун. 그 안에 хичээх юм бол 이 신앙이 날로 성장하고 бид тэр дотор бидний итгэл өдрөөс өдөрт 영광을 өсөж
Бурхан алдар сууг авч 우리가 하나님의 영광을 위해서 살기 бид нар Бурханы алдрын төлөө амьдарч 하나님의 능력이 우리 Бурханы хүч чадал бидний дунд ажиллаж олон сүнснүүд аврагдах тэр төв ажил бий болох болно. Одоо тэгээд явж байгаа. 지금 이 성교회들 Одоо сөөвл чуулган манч 교당 энд чуулганы байр 다 건축하고 입당식 баригдаад тэгээд нээлтийн ёслолоо хийсэн. 교회 하나씩 차리고 Гэтэл жилд 10년 동안 нэг жилд нэг чуулганыг гаргасан байгаа. 20 жилийн турш 20 чуулганыг гаргасан. 누가 그래요? 손자 Тийм ээ? 고손자 뭐 Нэг хүн дэгж байлээ. Манай одоо ач чуулганы ач чуулган гэдэг. Ачийн ач зээгийн зээ гэдээ ирж илээ. 군대는 다 자리가고 이번에 영등포 교회 하나 근데 자리 одоо энэ жил бас Ямдун гэдэг газарт 가운데 манай нэг чуулган гарсан байна. 차가 없는 사람 좀 За тэгээд машингүй унаагүй хүмүүс маань ирж очиод хэцүү байна гэд тийшээ ойролцоо чуулган гаргая гэд хийх үү гарах уу байх уу гэж байгаа. Ер нь одоо хийх ёстой байна гэж бүсийн ахлагч нартайгаа нөхөрлсөн. 해야 될 것 같은데 왜요? Одоо эзний өдөр битүү дүүрч гисэн байна шүү дээ. 우리가 Бидний итгэл ба Бурхны хүүг мэдэх мэдлэгээрээ нэгд болж төлөвшсөн хүн болтлоо. 하나님이 그 가운데 Бурханы дунд байж бидний итгэл үнэхээр өсөж байгаа учраас итгэл маань 우리 통해서 역사하시는 거예요. Бурхан биднийг дамжуулан ажиллаа явуулж байгаа. 우리는 그런 확신을 가지고 Иохан 17-оос нэг харъя. 17장을 봅시다. Иохан 17-гийн 17장 21-ээс 21절 21-ээс 23 хүртэл байна. 23절까지 Иохан 17-гийн 요한복음 21-ээс 23 хүртэл 21절부터 23절 би уншия. Энэ нь 읽겠습니다. эцэг 아버지께서 та 내 안에 миний дотор би 내가 아버지 안에 таны дотор байгаатай адил тэд бүгд нэг байхын тулд бөгөөд мөн тэд бидний дотор байж та намайг илгээсэн гэдэгт ертөнцийг итгүүлэхийн тулд билээ. Бид нэг байдгийн адил тэднийг нэг байлгахын тулд 우리가 надад өгсөн сүр жавхлан тань бид тэдэнд өгсөн билээ. 곧 내가 Би тэдний дотор, та миний дотор ингэснээр тэд бүрэн төгс нэг болж та намайг 하나가 되게 илгээсэн, намайг хайрласны адилаар тэднийг хайрласныг ертөнц мэдэх болно. 세상으로 알게 함으로 알게 하려 함이로. За энэ дээр 자 여기에요. Есүс загалмай дээр үхэхийн өмнөх шөнөө 마지막 그 би хурдаар залбирсан тэр залбирал юм аа. 긴 기도 내용입니다. Гетсеманы цэцэрлэгт хамгийн сүүлийн залбирал. Тэр донд эцэг та миний дотор би таны дотор байгаатай адил тэдч 저희도 зөвхөн шанаралаа зогсоогүй аврагдсан итгэгч нарыг ч гэсэн хэлсэн. 위해서 기도하는 Тэд бүгд нэг байхын тулд 우리 안에 있게 하사. энд 자, 이렇게 нэг 하나가 болооч 되고 бидний 우리 안에 дотор байна 있게 гэдэг үг 하는 байн 것은 гарч байгаа. 나오죠. Эзэн дотор нэг болох. 안에서 하나가 Эзэн дотор байна гэдэг ямар чухал байх вэ? 중요해요. 우리 안에 있게 하사 Та намайг илгээсэн гэдэгт ертөнцийг итгүүлэхийн тулд билээ. Аврагдсан итгэгчнэр эзэн дотор нэг болох үед энэ ертөнцийн хүмүүс сайн мэдээ тараагдаж ертөнцийн хүмүүс түүнийг хараад Бурхан тэр дунд ажилдаг гэдэгт итгэх болно гэсэн. Та намайг илгээсэн гэдэгт ертөнцийг илүүлэхийн тулд билээ. Бид нэг байдгийн адил тэднийг нэг байлгахын тулд таны сүр жавхланг бид эдэнд өгсөн. Надад өгсөн сүр жавхланг Бурхны сүр жавхланг тийм үү? 그 영광을 Тэр сүр жавхланг аврагдсан хүмүүст өгсөн байна. Есүс өгсөн сүр жавхланг бидэнд ч өгсөн. Ром 8-ийн 17-аас 18 дээр харах юм бол 18절 보면은 бид хүүхдүүд юм бол өв залгамжлагч нь ч бас мөн. 그리스도와 함께하는 Тэгэхээр өв залгамжлагч, өвлөн авагч бид нэр 영원한 мөнхийн Бурхны өв залгамжлагч, Христтэй хамт өв залгамжлагч. Христтэй хамт алдаршуулгадахын тулд бид түүнтэй хамт зовдог. Мөнхийн дэважинг өв залгамжлаа зогсохгүй Христтэй хамт алдрыг авнаа. 영광을 받습니다. 영광. Тэнгэр ижил алдрыг авч чадахгүй тийм ээ. Тэнгэр ижил хүн ч болох боломжгүй, сүл бүсгүйж болох боломжгүй. 그 영광. Тэр алдар Христтэй хамт алдаршуулгадахын тулд бид түүнтэй хамт зовдог. Энэ цагийн зовлонгууд бидэнд илчлэгдэх тэрхүү алдрын дэргэд юу ч биш гэж би боддог. Бид нар нэг болоод 우리가 하나가 되어서 эзний сайн мэдээг тарааж түүний зэрэгцээ 주의 Есүс 예수님 бид нэг байдгийн адил тэднийг нэг байлгахын тулд надад өгсөн сүр жавхланг танд би тэдэнд өгсөн билээ. Адилхан ам адилхан найдвар адил Бурхны алдрыг өгөөч гэсэн байна. 그래서 Тэдний нэг байлгахын тулд юм аа.
Би тэдний дотор, та миний дотор 아버지께 대한 ингэснээр тэд бүрэн төгснэг болж 온전함을 이루어 төгс болно. Чуулган бий болохыг хэлж байна. Нэг болж та намайг илгээсэн, намайг хайрлсны адилаар тэднийг 나를 хайрлсныг ертөнц мэдэх болно. 세상 알게 하고 Эцэг намайг илгээж, 아버지께서 나를 보내시고 эцэг намайг хайрладгийг энэ ертөнцид мэдүүлж өгөөч. Бидний нэг болох үед энэ ертөнц мэднэ гэдэг чинь сайн мэдээ тараагдана гэсэн үг. Бид нар 우리가 Бурхны хайр ба нэгүслийг үгийг сайн 말씀과 성령으로 ариун сүнсээр 하나가 нэг 될 болох 때에 үед 주님이 우리 가운데 эзэн бидний дунд байж ажиллаа явуулна. Тэгэх юм бол ертөнц түүнийг хараад Бурхны нэгүсэл бүгд итгэх болно гэж. Тиймээс сүнсний энэ нэгдлийг хадгалахыг хичээх тун гэсэн. Энэ үг ямар чухал үг байх вэ? Бидний нөхөрлөл 이 교제가 нөхөрлөл дотроо нэг болох. 하나가 되는 За би 제가 зурагтаар их 그래서 제일 үзэг дуртай зүйл юу болохыг мэдэн тийм ээ. За би бусдыг нь мэдэхгүй байх. Тэрийг бол та бүхэн сайн мэдж байгаа. Би байнга л хэлдэг 사도 штэ. 얘기하니까 동물의 왕 Амьтны ертөнц. 그 하나님이 Бурхны 짓고 조그마한 뭐 тэр жижигхэн үж орохоноос ахуулаад том аратан амьтад 까지 전부 하나님이 үнэхээр Бурхны 보면 하나님의 бүтээсэн гэдгийг бид нэр харах боломжтой. Их ухаалгаар тэр амьтад амьдардаг. За тэнд Танзанд сайн мэдээ тараахаар очиход нөгөө Сэрэнгет гэдэг газар очисон. Үнэхээр хол газар байдаг. 거기는 Тэнд нөгөө амьтад яг нөгөө зурагтаар гардаг арслан, 사자, бар, 호랑이, одоо заан янз бүрийн амьтад бий. 다 있어요. 있는데 За би тэнд 제가 말씀드린 үг орохоор яваад 우리 동물의 за 왕국 тэнд амьтны ертөнц харах юм бол 그 짐승 떼가 요 누구 떼막 하는데 за тэр 그 주변에 зэрлэг амьтад тийм ээ 그 맹수들 иргэн тойронд нь 예, араатангууд 뭐 사자나 다 арслан, 하이에나나 за тэр ирвэс, шилүүс гэл бүгдээрээ тойроод байж идэг. 있어요. Яагаад вэ? 왜요? Тэндээс одоо сул дорой нэг нь 만 떨어지면 그게 сүргээс тасрах юм бол авах 공격을 гэх. 못 해요. Сүрэг дотроо байвал довтолдоггүй. 결사적으로 싸우는데요. 그거 잘못하면요. За тэгэл хамаагүй 잘못 죽습니다. тийшээ очих юм бол тэр од сүхрэнд ингээ хатуулаад үхдэг. 그래서 Аслан хүртэл үхдэг. 우리가 딱 Тэр 있으면 그만에 сүрэг дотроо байж их юм бол сул дорой жижигкнийгээ голдоо оруулчихад бүгдээрээ тойроо зогсчихдаг. 둘러싸여. Тийшээ довтолж чаддаг. 보시죠. За тэгээд 그래서 될 수 있으면 болж өгвөл тэрийг нь тараах гэж оролддог байна. 흩어버리는 면 Хэрвээ тараачих юм бол тэнд байгаа сул дорой нэг нь барьж чадна. Сул дорой 약한 자, одоо 역발이 өнчин доглон гэдэл. 교제 안에 Нөхөрлөл дотроо сүрэг дотроо байж ивэл аюулгүй юм. 금방 난 새끼도 Тэр жижигхэн зулцсан хөвтөл сүрэг дотроо байж ивэл хамгаалагддаг. 역시 Тэгэхээр тэрийг харах юм бол бид нар ч гэсэн 구원받은 성도들이 аврагдсан сул дорой нэгэн нөхөрлөл дотроо байвал эзэн хамгаалнаа. 마귀는 그 교제 Бузар сүнс бол нөхөрлөөсөө салсан хүнийг л хараад байж байгаа. Яаж хийж байгааг салгахыг хичээдэг. Тиймээс нөхөрлөлтөө 교제 안에서 бид нар хамгаалагдах ёстой. 구원을 받아야 됩니다. 성령의 하나님 Сүнсний нэгдлийг хадгалахын тулд хичээх ёстой. Хэрвээ хичээхгүй байх юм бол нөхөрлөл дотроо байхгүй хуваагдчих юм бол бурхан тэн дотор байх боломжгүй, ажиллах боломжгүй. Бид нар хамгаалагдах боломжгүй болно. Тэгээд бузар сүнс сатаны 의해서 우리 신앙이 өмнө бидний итгэл маань унаад тэгээд бид нар буруулах боломжтой юм аа. Тиймээс сүнсний энэ нэгдлийг хадгалах нь үнэхээр чухал юм. 너무나 중요해요. За ингээ хэлээд байсан чинь 그러다 보니까 오늘 말씀드릴 өнөөдөр хэлэх ёстой юм а бүгдийг хэлж чадсангүй. За дараагийн удаа 주님 안에 거하는 дараагийн удаа эзэн дотор орших амьдрал нь юу вэ гэдгийг бүр илүү мэдэж 알고 하나 되게 하시고 сүнсний энэ нэгдлийг хадгалахыг хичээ гэсэн. 교제 안에 Үнэхээр чуулган дотор нөхөр дотроо байх аргыг суралцах хэрэгтэй. Залбирая. Энэргүй бидний бурхан минь Бурхны тогтоосон энэ 하신 마지막 төгсгөлийн цагт биднийг төрүүлэн аварч 먼저 구원해 주시고 аврагдсан сүргэтээр тусгаарлан эзэн энэ дотор ажиллаж бидний итгэлийг сахин хамгаалan 지키시고 보호하시고 бидний итгэлийг 믿음이 날로 өдрөөс өдөрт өсгөж байгаад 주님이 эзэн та бидний дунд ажиллаа явуулан олон сүнснүүдийг авралд хүргэх авралын ажлаа явуулдаг талархаж байна. Аврагдсан ахын дүүс нар маань үг, хайр, Бурхны хүч чадал дотор нэг болоод бүрэн төгс Бурхны чуулганыг бий болгон 주님의 복음을 전파함으로 эзний ажлыг явуулан олон сүнсийг авралт хүргэх ажлыг та явуулаарай. Бидний дунд сул дорой хэцүү зовлон дотор байгаа нэгнийг та сахин хамгаалan
Нэг ч хүн алдагдахгүй байхад та удирдах өгөөрэй. Бүхий л зүйлийг эзний инэрэнгүй хүчит мотор даатган бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен.